Гендрийн тэгш байдлын тайланг дэлхийн эдийн засгийн форум жил бүр боловсруулж олон нийтэд танилцуулдаг. 2021 оны байдлаар Монгол улс дэлхийн 156 орноос 69 дэрэмблэгдэж, өмнөх оноос 10 байраар урагшлаад байна. Тайланг эрүүл мэнд, боловсрол, эдийн засаг, улс төр дэх гендрийн ялгаатай байдлын тоон үзүүлэлтэд тулгуурлан гаргадаг. Манай улсын хувьд эдийн засгийн оролцоо 23-т, боловсролын түвшин 73-т, эрүүл мэнд амьд үлдэх боломжоор 29 оронтой хамт 1-р байрт бичигджээ. Харин улс төрийн эрх мэдэл тэгш оролцоогоор 116-ад жагссан байна. Улс төрийн эрх мэдэл шийдвэр гаргах түвшин дэх эрэгтэй эмэгтэй хүмүүсийн илт ялгаатай байдал манай улсын үзүүлэлтийг хойш нь татсаар байгаа юм а. Сүүлийн тайланд дурдсанаар Исланд, Финланд, Норвеги, Шинэ Зеланд, Швед улс гендрийн тэгш байдлыг хамгийн сайн хангасан эхний таван улсаар нэрлэгдсэн байна. Тэгэхээр өнөөдөр бид нар Монгол эрэгтэй эмэгтэй хүмүүсийн дундаж наслтын зөрүүг ярьж байна. Эрэгтэйчүүд маань эмэгтэйчүүдээс 10 жилээр бага насалж байна. Энэ дэлхийн дунджаас 2 дахин бага гэсэн үг. Тэгэхээр эрэгтэйчүүд түлхүү ажиллаад байгаа салбарууд маань өөрөө ямар гендрийн одоо тэгш бус байдал буюу гендрийн анхаарал татсан асуудлуудыг бий болгоод байгаа гэхээр, за, нэгдүгээрт нь эрэгтэйчүүдийн эрсдэлтэй одоо талбарт ажиллаж байгаа байдал, салбарт ажиллаж байгаа байдал, хөдөлмөрийн аюулгүй байдал. За, хоёрдугаарт нь эрэгтэйчүүдийн ажил ар гэрийн тэнцвэрт байдлыг хангах, өөрөөр хэлбэл улирлын шинж чанартай тодорхой ростроор ажилладаг. За, эрэгтэйчүүд гэр бүлдээ гаргах цаг, мөн үү ажил ар гэрийн тэнцвэрт байдлыг хангаж байгаа асуудал. За, нөгөө талаасаа эрэгтэйчүүдийн нийгмийн оролцоо, эрүүл мэндэд анхаарч байгаа байдал, боловсролтой анхаарч байгаа байдал гэдэг. Ингээд бид нар нөгөө эмэгтэйчүүдийн нүдээр тухайн эрэгтэйг уул уурхайн салбарт ажиллаж байгаа ажилчин гэж харахаасаа илүү эхнэрийн нүдээр миний нөхөр ямар байгаа, эрүүл мэнд нь ямар байгаа, миний одоо хань ямар байгаа, миний хүүхдүүдийн аав ямар байгаа, те, одоо манай эр хүүхэд, манай том хүүхэд ямар нөхцөл байдалд ажиллаж байгаа. Ингээд нөгөө эрэгтэйчүүдийн асуудлыг шийдэхэд зайлшгүй эмэгтэйчүүдийн оролцоо чухал байдаг. Эмэгтэйчүүдийн тулгамдаад байгаа асуудлыг бид нар шийдвэрлэхэд эрэгтэйчүүдийн оролцоо өөрөө чухал байдаг. Тийм учраас аль нэгэн салбар заавал эрэгтэй давангаа ажиллаж байгаа, эмэгтэй давангаа ажиллаж байгаа гэдэг салбар магадгүй 20 жилийн өмнө байсан бол яг өнөөдөр мэдээлэл технологийн 90 100-д бол юу илүү ноёлж байгаа юм бэ? Технологийн шийдлийг өнөөдөр ашиглаад аль ч салбарт өнөөдөр эрэгтэй болон эмэгтэй хүмүүс ажиллах юм боломжийг өнөөдөр өөрөө нийгэм бий болгож эхэлж байгаа. Тэгэхээр нөгөө бид нар өөрсдийнхээ толгойнд байгаа хөшмөл ойлголтыг одоо арилгаж, яг энэ цаг үед бид нар тухайн салбарт эмэгтэй хүн ажиллахад орчин яаж ээлтэй байхад энэ дээр бид нар бодлогын ямар шийдлүүдийг авах. Эрэгтэйчүүд түлхүү ажиллаж байгаа бол бид нар эрэгтэйчүүдтэй анхаарсан ямар бодлогыг тухайн салбар авч хэрэгжүүлэх гэдэг нь аягүй чухал байгаа. Үндэсний түвшин гендрийн хуулийн хэрэгжилтийг хангаж ярих гэдэг байгаа зүйл бол ерөөсөө аль нэг хүсийг давуу биш, хоёр хүсийн хувьд бол тэнцвэртэй байх нь өөрөө тухайн хүс тулгамдаад байгаа асуудлуудыг шийдвэрлэхэд хамгийн том гарц нь байдаг юм аа. Тэгэхээр илүү их одоо эрэгтэйчүүд хамгаалсан уул уурхай одоо салбарт өнөөдөр бид нар илүүтэйгээр эмэгтэйчүүдийг шийдвэр гаргах түвшинд томилсноороо энэ салбарт ажиллаж байгаа эрэгтэйчүүдийн өмнө тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд нэгдүгээр чухал ач холбогдолтой байх нь, хоёрдугаарт энэ салбарт эмэгтэйчүүд орж ажиллахад салбар маань өөрөө ээлтэй байх нь. Тэгэхээр ийм бодлогын шийдлүүд өөрөө цаанаа шинжлэх ухаан болон практикийн энэ үндслэлд одоо суурилдаг учраас энэ одоо арга ухааныг бид нар олон улсын сайн туршлага болоод үндэсний хууль тогтоомжид нийцүүлэн бодлогын түвшин зөвлөдгөө. Төлөөлөл бүрдснээр олон янзд байдал бий болсноор тухайн шийдвэр бол илүү үр ашигтай, шимтэй, а дээр нь одоо илүү хүртээмжтэй, илүү бодит, а тэгээд илүү хэрэгжихүйц шийдвэрүүд гарч идэг. Бас хамаагүй хүмүүнлэг. Яагаад гэвэл олон төрлийн хүмүүс үзэл бодол, өөрийн байр суурь, даван туулсан туршлага, зорж мөрөөдөж буй онцлог байдлаа шингээж чадсан учраас. А өнөөдөр гэтэл бид нар хүн амын одоо юу гэдэг 3% нь тэнцвэрүйц, тийм л хэмжээний их эд хөрөнгөтэй хүмүүс, а тэгээд дийлэнх нь эрэгтэйчүүд, тэгээд хижээл наснаас одоо дээш эрэгтэйчүүд шийдвэрийг гаргаж байна. А бас нэг зүйл нь бол засаглалын нэг чухал зарчим бол тэр шийдвэрээ гаргахдаа тухайн бүлгийн дуу хоолойг ядаж сонсдог байх хэрэгтэй. За, тодорхой дийлэнх бүлэг шийдвэр гаргалаа гэхэд гэтэл өнөөдөр шийдвэрийг гаргахдаа нөгөө нэг одоо маш цөөн тооны төлөөлөл болсон хүмүүс маань ерөөсөө бусад одоо бүлгийн экспертийн, тухайн салбарын хүмүүсийн дуу хоолойг сонсдоггүй. Тийм учраас ерөөсөө л салбар, компани, одоо байгууллага, хамт олон, гэр бүл, одоо улс орон бүх төвшөнд хүмүүсийн дуу хоолой, хүмүүсийн шийдвэр гаргалтад оролцох тэр одоо оролцоо манлайлал бол илүү эерэг үр дүнг авчирдгийг бол олон судалгаа баталж байгаа. 2019 оны байдлаар Монгол улсад эмэгтэйчүүдийн ажиллах хүчин дэх оролцооны түвшин 53.4%, эрэгтэйчүүдийнх 68.3% байжээ. COVID-19 цар тахлын нөлөөгөөр ажил эрхлэлтийн ялгаа улам бүр нэмэгдсэн байна. Хэрв эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж оролцоог нь эрчүүдтэй ижил түвшинд хүргэвэл 2025 он гэхэд дэлхийн нийт дотоодын нийт бүтээгдэхүүнийг жилийн 28 тэрбум Америк доллараар өсгөх боломжтой гэж олон улсын бизнес эдийн засгийн McKinsey хүрээлэн тооцоолжээ. Манай улсын хувьд гэр бүл ажлын байран дах гендерийн тэгш бус байдлыг арилгаснаар эмэгтэйчүүдийн ажиллах хүчин дэх оролцооны түвшин 63.2% хүртэл нэмэгдэх боломжтойг Азийн хөгжлийн банкны судалгаа харуулж байна. Үр дүнд нь Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн 30 жилийн дотор 16.1%-аар өсөх нэ. Тал талдаа ингээ хичээгээл одоо жишээ нь сая Эрдэнэс Монголын захирлаар нэг эмэгтэй хүн томилогдоол. За уул уурхай яамны 3-4 хэлтсийн дарга нь эмэгтэй хүн байгаа л гэдэг юм уу те. Ашигт боловсруул газрын засны газрын дэд дарга нь эмэгтэй хүн байлаа гэл ингээл тодорхой хэмжээний арга хэмжээнүүд авагдаад яваад байгаа байхгүй. Тэгэхдээ яг зүгээр нийт дүнгээр нь ингээд харахад бол нэг байгууллагын 100 ажилтан байлаа гэх чинь удирдлагын баг нь 10 хүн байлаа гэх тэнд дотор нэг эмэгтэй л оруулчихад нь шүү дээ. Цаана 9 дахиад эрэгтэй л байгаад байна те. Тэгэхээр бидний сонирхол бол нөгөө дор хаяж 3-аас 4, 4-өөс 5-ыг нь байлгах гэж хэдүүлээ ярьж байгаа байхгүй. Тэгэхээр энд ямар арга хэмжээг авч болох вэ гэдэг дээр л нэг нөгөө хүмүүс чинь мэдэхгүй байгаад нь шүү дээ. Тэр мэдэхгүй асуудлыг бид хэрхэн яаж тодорхойлох вэ? Миний бодлоор бол эмэгтэйчүүдийн оролцоог хангахад яамаар байна уу гэхээр ер нь бид нар бусад салбаруудыг хүлээмээргүй байна. Төрийн захиргааны удирдах албан тушаалтнуудад эмэгтэйчүүдийн эзлэх хувь тун бага байна. Яамны төрийн нарийн бичгийн дарга нарын 7.7%, агентлагийн дарга 3.3%, аймаг нийслэлийн засаг даргын тамгын газрын дарга 18.2% нь эмэгтэй байгаа бол аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга нарын дунд эмэгтэй хүн нэгч байхгүй байна. Эрс үйлгийн салбарын одоо гендерийн талаар баримтлах бодлогыг 2019 онд баталсан. Мөн түүнийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөө бодлогоо бол батлуулсан байгаа. Бодлого бол 4 зорилттой. 4 зорилтын минь хоёрт нь одоо энэ шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх талаар тусгасан байгаа. За гендерийн эрхтгч байдлыг хангах тухай хуульд бол одоо квотыг бол тодорхой заасан байгаа. А түүний одоо 19-оос 22 ондоо бол энэ одоо энэ гендерийн эрхтгч байдлыг хангах тухай одоо хуулиар заасан квотыг бол 70% одоо хүргэнэ. А 23-аас 26 онд бол 100% хүргэнэ гэж одоо төлөвлөсөн байгаа. За манай яамны хувьд бол харьцангуй бол одоо энэ квот бол одоо удирдах газар хэлтсийн дарга нарын хувьд бол ер нь 23%-тай ойролцоогоор явж байгаа. А гэсэн хэдий ч салбар маань бол ерөнхийдөө одоо том зургаар нь хараад салбарын хэмжээнд авч үзэх юм бол одоо удирдах албан тушаалууд эмэгтэйчүүд маань хууль заасан квот одоо хүрэхгүй байгаа. Тэгэхээр хэрэгжүүлэх тал дээр бол тал талдаа онцгой анхаарах шаардлагатай байгаа. Газрын гүнд эмэгтэйчүүдийн одоо ажиллахыг хоригдсоныг одоо цуцалснаар тухайлбал оюут толгой дах эмэгтэйчүүдийн оролцоо нэмэгдэж, оюут толгойн далдуурхайд ажиллагсдын 26% нь бол одоо эмэгтэй болсон байна. Ийм маягаар одоо бодлогоор дэмжих юм бол улуурхай салбар дах эмэгтэйчүүдийн оролцоо нэмэгдэнэ гэж харж байна. 2020 оны 4-р улирлын байдлаар Эрдэс баялагын салбарт 44 мянга гаруй хүн ажиллаж байгаагийн 16.7% нь эмэгтэйчүүд байна. Хөдөлмөрийн зах зээл дэх гендерийн ялгаатай байдлаас шалтгаалan цалин өндөр, уул уурхай барилгын салбарт эмэгтэйчүүдийн эзлэх хувь бага, нийгмийн үйлчилгээ, хүнс үйлдвэрлэл, худалдааны гэх мэт цалин багатай салбарт эмэгтэйчүүд зонхилж байна. Монгол улсын олборлох салбарын менежментийг бэхжүүлэх төслөөс 2018 оны 11-р сард боловсруулсан Эрдэс баялагын салбарын гендерийн нөлөөллийн үнэлгээний тайланд дурдсанаар төрийн өмчит төрийн оролцоотой компанийн төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүдийн 16.7%, хяналтын зөвлөлийн 16.7%, удирдлага менежерийн түвшинд 10.4% эмэгтэйчүүд байна гэсэн байна. Гендерийн эрхтгч байдлыг хангах тухай хуульд 10-ын 3 төрийн болон төсөвт байгууллагын нийт ажилтны дунд аль нэг хүйсийн төлөөлөл илт давамгайлсан тохиолдолд хүйсийн 40-60 гэсэн харьцаа бүхий тэнцвэрт байдлыг хангах нөхцөл бүрдүүлэх бодлого арга хэмжээг хүний нөөцийн төлөвлөгөөнд тусгаж хэрэгжүүлнэ. 7-гийн 2-ын 3 Тодорхой салбар дахь хүйсийн тэнцвэргүй байдлыг арилгах арга хэмжээ авах эсвэл аль нэг ажил мэргэжлийн хүйсийн тэгш бус төлөөллийг тэнцвэржүүлэхэд түлхэц өгөхүйц хөнгөлөлт урамшуулал үзүүлэх тэтгэлэг тогтоохоор тусгасан. Гэвч бодит байдалд хуулийн дээрх заалтууд огт хэрэгжихгүй байна. Эрдэс баялагын салбарын гендрийн нөлөөллийн үнэлгээний тайланд төрийн оролцоотой аж ахуйн нэгж байгууллага дахь төлөөлөн удирдах зөвлөл, хяналтын зөвлөл, гүйцэтгэх удирдлага дахь эмэгтэйчүүдийн төлөөлөл бүгд тооцоолсноос бараг 2 дахин бага байна. Тиймээс салбарын хэмжээнд бодлогоор хангах шаардлагатай гэж дүгнжээ. Эрдэс баялагын салбарт ажил мэргэжил гендрээр хуваарлахдаа илт ялгаатай хандаж байгааг ч дээрх судалгаанд дурдсан байна. Удирдлага болон инженерээр эрэгтэй, үйлчилгээ энгийн ажилтнаар эмэгтэй хүн сонгон шалгаруулж ажилд авах сонирхолтой нь түгээмэл ажиглагджээ. Удирдах албан тушаалд ямар хүйсийн хүн сонгох хүсэлтэйг тандахад судалгаанд оролцогчдын 18.2% нь эрэгтэй, 3.8% нь эмэгтэй гэж хариулжээ. Захирал удирдлага нь эрэгтэй хүн байх ёстой гэх далд итгэл үнэмшил салбарын ажилтнуудын дийлэнх хэсэгт байгааг энэ судалгаа харуулж байгаа юм. Канада улсын засгийн газрын санхүүжилттэй манай Мерит төслийн хувьд Канада улсын өөрийнх нь тэргүүлэх бодлогоор барьж явдаг эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш оролцоо, гендрийн тэгш байдлыг нийгмийн аль ч салбарт нэвтрүүлэхэд хувь нэмрээ оруулах зорилгоор Мерит төсөл нь Монгол улсад уул уурхайн салбарт эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэхээр хувь нэмрээ оруулж ажилладаг. Энэ чиглэлээрээ бид нар төрийн болоо төрийн бус байгууллага, аж ахуйн нэгжүүдтэй хамт чадвах бэхжүүлэх, манлайлагч эмэгтэйчүүдийн сайн жишээг бусдад түгээх, залуу охид бүсгүйчүүдийг мэргэжил сонголт, карьер сонголтод нөлөөлөх зэрэг нөлөөллийн болоод чадвах бэхжүүлэх ажлыг төслийн хүрээнд авч хэрэгжүүлж байгаа. Уул уурхайн салбар маань өөрөө дэлхийн эдийн засгийн гол хөгжлийн тулгуур салбар. Энэ утгаараа эрэгтэй эмэгтэй хүмүүс энэ салбарт тэгш оролцоотой байх нь байгалийн байдлыг тэгш хүртээмжтэй болгох, иргэдийн оролцоог нэмэгдүүлэхэд өөрөө чухал ач холбогдолтой. Эмэгтэйчүүдийн оролцоо уул уурхайн салбарт маш бага байдаг. Тэр дундаа удирдах түвшинд, шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн дуу хоолой маш бага байдаг гэсэн ийм судалгаа гарсан байгаа. Ер нь эмэгтэйчүүдийг энэ салбарт дуу хоолойг нэмэгдүүлэх, гендрийн тэгш байдал, эрх тэгш оролцоог нэмэгдүүлснээр хариуцлагатай уул уурхайг хөгжүүлэхэд илүү хувь нэмрээ оруулах, цаашлаад байгаль дээлтэй, иргэндээ ээлтэй, байгалийн баялагийг тэгш хүртээмжтэй хуваарлахад чухал ач холбогдолтой болох учраас эмэгтэйчүүдийн дуу хоолой болоод эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш оролцоо уул уурхайн салбарт маш чухал. Монгол улсад бол уул уурхайн салбар дахь мэдээлэл, ажлын байрны мэдээлэл нь хүйсээр ангилагдаж гарч байгаа хэдий ч бусад одоо мэдээлэл нь буюу яаж эрэгтэй эмэгтэй хүмүүс энэ үйл явцад оролцож байна, хэрхэн тэр мэдээллийн хэрэгцээ нь хэр ялгаатай байна, олж авсан мэдээллийг хэрхэн ашиглаж байгаа талаар судалгаа наривчилсан ийм тоонууд бол маш хомс байгаа. Ийм учраас ер нь бол ил тод хариуцлагатай уулгаа хөгжүүлэхийн тулд хүйсээр ангилсан дата мэдээллийг хэрхэн ашиглах, цуглуулах, ил тод болгох, түүнийг үр дүнтэй түгээх энэ стратегийг илүү боловсронгуй болгох, хүйсээр илүү ангилж ингэж фокустайгаар илүү оролцоотойгоор бодлоготойгоор ашиглах юм шаардлага байна. Урт хугацааны тогтвортой хөгжил эдийн засгийн олон тулгуурт тэнцвэртэй бүтэц бий болгоход уул уурхайн салбарт голлох нөлөө үзүүлдэг. Харин салбарын үр шимийг тэгш хүртээмжтэй байлгах, хариуцлагатай уул уурхайг бэхжүүлэхэд эмэгтэйчүүдийн оролцоо нэн чухал юм. Эрдэс баялагын салбарын удирдах шийдвэр гаргах түвшин дэх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлснээр нийгэм эдийн засаг, хүний хөгжилд эергээр нөлөөлнө. Түүнчлэн байгалийн нөөц баялагын үр шимийг иргэдэд тэгш хүртээмжтэй хуваарлах зэрэг улс орны өмнө тулгамдсан олон асуудалд зөв гарц шийдэл олж хөгжих боломж бүрднэ. 2021 онд олон улсын хөдөлмөрийн байгууллагаас уул уурхайн салбар дахь гендрийн тэгш байдалд хийсэн судалгаагаар дэлхийн аль ч улс оронд уул уурхайн салбарт эрчүүд давамгайлж, эмэгтэйчүүд бага оролцоотой салбарын үр шимээс тэгш бус хүртэж байгааг тодорхойлсон. Тиймээс салбарын хэмжээнд эмэгтэй эрэгтэй хүмүүст тэгш гарааны нөхцөл, өсөж дэвших тэгш боломж, тэгш оролцоо бүрдүүлэх бодлого зохицуулалт хийх шаардлагатай юм. Үүний тулд үр дүнтэй хамтын ажиллагаагаар эрдэс баялагын салбар дахь эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх боломжтой юм а. Байгалиасаа эмэгтэй эрэгтэй хүн хоёр бол мэдээж хэрэг ялгаатай. Эрэгтэй хүн бол одоо юу гэдэг юм бүдүүн шулуун одоо логик ухаанаар илүү гэж үздэг. А эмэгтэй хүн бол нарийн мэдрэмж дээр илүү чадварлаг. Одоо бусдын сэтгэл хөдлөлийг бол илүү нарийн мэдэрдэг. Зүүн бэлгээ ашиглах чадвараар илүү гэж ярьдаг. Тэгэхээр энэ утгаар нь бол яг бүдүүн тоймоор нь ингээд аваад үзэх юм бол эрэгтэй хүн стратегч гэж хэлж болж байгаа. А эмэгтэй хүн бол тактик арай илүү баримтлах чадвартай гэж ярьж байгаа. Тэгэхээр энэ хоёр хүний юу гэдэг эмэгтэй эрэгтэй хүн хоёр хоорондоо нийлээд зөвшөлдсөөд ингээд шийдвэр гаргахаар илүү гардаг. Илүү шийдвэрүүд нь чанартай гардаг гэдгийг бол эртний ажигласан. Тийм учраас улс үндэстнүүд ч гэсэн олон одоо юу гэдгийг зүйрцсэн үгнүүд энэ тухайд байдаг. Жишээлбэл туркууд юу гэдэг вэ гэхээр эрэгтэй хүн толгой, эмэгтэй хүн хүзүү, хүзүү хаашаа харна, толгой тийшээ харна гэл ийм яриануд байдаг те. Манад ч гэсэн одоо юу гэдгийг өөдлөх айлын санааныг өсөх малын зүснэг гэл одоо зүйрцсэн үгнүүд байж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр эхнэр нөхөр хоёр хоорондоо асуудлаа зөвшөлдсөд хамтраад шийдвэрлээд явах юм бол илүү одоо амьдралынхаа асуудлуудыг шийдвэрч чадна л гэсэн санааг хэлээд байгаа. Хамтарсан одоо шийдвэр гаргаж байгаа арга бэлэг нийлээд ирэхээр л одоо бүх юм илүү шийдвэрлэх чадвартай болно л гэсэн санаа яваад байгаа юм л та. Энэ зарчмыг зөвхөн гэр бүлийн түвшинд биш, одоо юу гэдэг нь байгууллагын түвшинд бас байх ёстой гэсэн яриад байгаа. Тэгэхээр байгууллагын түвшинд ч байх ёстой, ер нь бүр дээшээ одоо юу гэдгийг төрийн үйл ажиллагаанд ч гэсэн бас байх ёстой л гэсэн санааг хэлээд байгаа. Эрдэс баялаг эмэгтэйчүүдийн холбоо төрийн бас байгууллагын эрхэм зорилго бол энэ салбарт Монгол эмэгтэй хүн хэн нэгнээс үл хамааран өөрийн ур чадвараар бүрэн хүлээн зөвшөөрөгдөж амжилтанд хүрэхэд орчин нөхцөл нөөцийг нь бүрдүүлэхэд бол хувь нэмрээ оруулах гэсэн зорилготойгоор бид бүхэн ярьж ажиллаж байгаа. Мэдээж дан ганц эмэгтэйчүүдийн асуудал ярихаас илүүтэйгээр энэ салбарын хүний эрх, гендер эрхтгч байдлыг хангах чиглэл дээр бол бид бүхэн бол сурвалж судалгааныхаа ажлуудыг болон чиглүүлж ажиллаж байгаа. За энэ хүний эрх, гендер эрхтгч байдлыг бол ойлгож танин мэдэхэд бол хамгийн түрүүнд бол хамтын ажиллагаа чухлаа гэдгийг бол бид бүхэн хаана ойлгож эхэлсэн байна. Мэдээж энэ хамтын ажиллагааг бид бүхэн дараагийн түвшинд гаргахын тулд бол хамгийн түрүүнд эвлэлтэн нэгтээ биенээ ойлгож хүлээн зөвшөөрье, дэмжиж гэсэн зорилго уриалгыг бол бид бүхэн энэ удаагийн арга хэмжээгээрээ та бүхэнд бол хүргэж байна. Дэлхийн улбарлах салбарт хөгжлийн нэн шинэ үеийн түүхийг амжилттай эхлүүлсэн гадны хөрөнгө оруулалттай компаниудын туршлага, хандлага, бодлогын нөлөөгөөр хэвшмэл сэтгэлгээ, хуучирсан итгэл үнэмшил аажмаар өөрчлөгдөж салбартаа жишг болох үйц түүхүүд бичигдсээр. Та бид ч тийм түүхийг хамтдаа бичиж байна. Эрдэс баялагын салбар дахь эмэгтэйчүүд бид боломж чадвараа бүрэн ашиглаж хамтын ажиллагааг дэмжсэн өөрсдийн шин тоглоомын дүрмтэйгээр хөгжил дэвшилд хувь нэмрээ оруулах цаг болсон байна. Эрдэс баялагын салбарт Монгол эмэгтэй хэн нэгнээс хамааралгүй өөртөө итгэлтэйгээр ажиллах, өөрийн мэдлэг боловсрол ур чадвараар мөрөөдөлтөд хүрэх боломж бий болгохын төлөө эвлэлтэн нэгдэж, бие биенээ дэмжин, харилцан боломж олгож хамтран ажиллацгаая.